суулгаас уулгаттай гэдэг юм Германд монголчуудын чухал уулзалтыг бид өнөөдөр хамтдаа зохион оруулж байна. Юуны өмнө сая манай хэлмээр хэллээ. Гэхдээ би бас дахин тооч талархыг хүсэж байна. Чин сайдын яам хэмжлэг үзүүлж олон улсын шилжилт хөтөлбөрийн хөгжлийн төв СИН энэ удаад манай эдийн засгийн төлөвлөгөөг сонгон авч хамтран ажиллах ийм боломж олгосон юм аа. Тэгээд дараагийн үйл ажиллагаа болтоо өөр төрөмс байгуулалтаа ингэж явах гэж бодож байна. Юуны өмнө албасаар СИМ-ийн төлөөлөгчдөд дамжуулан бидний энэ ажлыг хамтын ажиллагааг хэмжиж байгаа талархсан хэлье. За чин сайдын СИМ-ээс гадна энэ үйл ажиллагаанд Монгол-Германы эдийн засгийн төлөв Германд Монгол-Германы төрөмс байгуулалтын зөвлөл хамтарч оролцож байгаас мэдээлэл татгана. Хэрийн галуу нисэн үл хүрэх газраас хүний хүү Эрдэнэ өвөрлөн харна гэж 1927 онд их зохиолч Баштарчийн зөвлөж ас газар сурхаар явж идэг шүлгийн төвсглийн хоёр мөрөнд бичиж байсан бол энэ утга санаа өнөөдөрч хүчтэй утга санаагаа алдаагүй байна. 20 оны ихэр тусгаар Монгол улс маань залуучуудаа Герман улсад сурахаар илгээж нийгмийн сорлуулсан улстай залуус улс орныхоо хөгжлийг хөтлөх эрдэм өвөрлөн очиж нийгмээ бүтээн босгож Монгол улсаа хөгжүүлж байсан. Тэгвэл өнөөдөр Герман улсад сурч улссан Герман хэл соёлыг эзэмшсэн оюутан сурагчдын тоо 30 гаруй мянган тоологд болсон. Нэг хэсэг төлөөлөл өнөөдөр бид энд хамтран зөвлөж хэлцгээ сууж байна. За дэлхийн 2-р дайнд өнөөгийн Азийн баг гэдэг болсон. Солонгос, Япон зэрэг орны залуучууд Америк, Европын зах зээлд ажиллаж сурч боловсроод тухайн орныхоо хөгжил, техник технологиг хорондоо нэвтрүүлж өнөөгийн өндөр хүчтэй суурийг тавьж ирсэн гэдэгнэ. За тэгвэл тэр дэдэн улсууд 70-аад оны үеэс эхлэн технологийн тодорхой салбаруудыг хөгжлөөр Америк, Европыг даатаа өгч өнөөдрийн баг эмэг өндөр хүчтэй улсуудын шатанд очсон байна. Энэ амжилтанд хүрэхэд тулд дээд орны залуучууд хөдөлмөрч эх оронч чанараас гадна гадны технологиг өөрийн орондоо орныхоо онцлог төвлөрөн өөрийнхөө хөрсөнд буулгах онцгой чадварыг эзэмшиж чадсан тас байдаг гэж ярьдаг. Тэгвэл өнөөдөр Европын холбооны орнуудын тэргүүлэх зэрэглэлийн орон холбооны Герман улсад сурч ажиллаж амьдарч байгаа монголчууд бид залуучууд та бүхэн энэ боломж та бүхэнд нээлттэй байна гэж үзэж байна. Гадаадд ажиллаж амьдарч байгаа бид иргэд маань 2005 оноос эхлэн Монгол орны хөгжилд гэсэн чухал уулзалтыг хийж ирсэн байгаа бид Лондонгийн монголчууд зохион байгуулдаг. Нийт 10 удаа хийгдсэн байна. За өнгөрсөн жил 9 сард гадаадд явуулсан зохион байгуулаад төрөмс байгууллагын анх тооч уулзалт монголчуудын гадаад байгаа монголчуудын анх тооч уулзалтыг зохион байгуулсан. За мөн зөвгийн үр зэрэг хөтөлбөрөөр хэрэгжиж уулзлаа хэмжээ зохиолж монголчууд маань санал бодлоос олж хөрнөх болгож өөрсдийн санаа бодлоо нэмэгдсэн ийм туршлага байна. Төр засгийн зүгээс гадаадд сурч ажиллаж амьдарч байгаа иргэдэд тулгарч байгаа нийгмийн асуудлыг хэрхэн шийдэх, нутагтай иргэдчээс өөршин ажиллах, бизнес эрхлэхэд тулгарч байгаа бэрхшээл саадыг давтан туслах дэмжих. За түрүүн гадаад байгаа монголчуудтай өргөдөлтэй хамтран ажиллах боломжуудыг нээж нэг бидний өндөр хүчтэй орнууд сурч мэрэгчж мэдлэг туршлагыг хөрнөхөө хөгжил зөв зөвхөстэй нэвтрүүлсэн чухал асуудлууд байдаг. Энэ үгэн гадаадд байгаа монголчууд төр засгийн хоорондын доктортой байнгын хамтран ажиллагаа холбоотой байж доктортой байнгын хамтран ажиллагаа одоо ихтэй гэдгийг харуулж байгаа маа.
За манай өнөөдрийн суугуултай Германд монголчуудын чуулган улсын зорилго нь Улманы бүрднад Герман улсад шилжиж өөрсөн монголчуудын хоорондын харилцаа, тэдний үүсгэн санаачсан байгууллагын ихэнх төрөөр ажигласан үтэмжийг хамтын ажиллагааг хэмжих, мэдлэг туршлагыг уугуул нутагтаа түгээх, Герман улсад ажиллаж амьдарч сурч байгаа монголчуудын хүчнөөцийг эх орныхоо хөгжил хамтаа оролцуулах. Иргэн суурьшилтын төрийн бодлогод оновчтой санаачлал төвшүүлэх гэсэн энэ явдлыг эдгээр асуудлыг дагуулж байна. Бидний чуулганаараа эрүүл мэнд боловсрол, ногоо хөгжил, байгалийн үндэсний хамгаалал гэсэн 3 чиглэлээр салбарлуулсан зохиол. Ингээд төр бол иргэдийн харилцаанд одоо байгаа тогтолцоог иргэн сайжруулах, үтэмж хамтын ажиллагааг дэмжих асуудлаа хэлэлцэж одоо өөрсдөө саналыг гаргах юм аа. За тийм ч төсөл засгийн төлөөлөл манаас бидний энэ удаагийн уулзалтыг оролцож байгаа гэсэн байна. Эх орныхоо хөгжил нэмэр болох дэвшилтэд арга барил ажлын туршлага, санаа оноо, техник технологийн дунд бид ажиллаж амьдарч байгаа. Шинэ техник технологи, мэдээллийн технологийн хөгжлийг тэргүүлэх чиглэл болгож тавьсан Германы туршлагыг судалж энэ салбарт хоёр найрчин хөгжил хамтын ажиллагааг хөгжүүлэх талаар хийх ажил бидэнд их байна. Оюуны их нөөцтэй, боловсролын өндөр түвшинтэй, эдийн засаг шинжилгээ ухааны техник өндөр хөгжсөн, угаасаа хөдөлмөрч хүмүүс нь бүтээх хөдөлмөрлөх онцгой чадвартай амьдрах арга ухааныг сайн мэддэг ажлын өндөр зохион байгуулалттай. Альва хууль дүрм зааврыг аль насны хүмүүс нь чамд мөрдөж чаддаг ийм уламжлалтай эдийн засаг санхүүгийн асар их нөөцтэй бидний суугуулдаг Герман орноос суралцах, уугуулгатаар төрөх зүйл их байна. Зөвхөн Герман хүний ажилд хандлага гэдэг асуудлыг авч үзэх юм бол хичээн бүлэг эрдмийн ажил одоо бичсэн ч болохоор ийм өргөн сэдв харагдаж байна. Суугуулгаттай чуулганы өрөөнд бид судалж үтээс ажиллаараа эх орноо хөгжүүлэх талаар саналаа солилцож, оюун ухааны эх орныхоо хөгжлийн төлөө чиглэж өөр орноо холбоо хэлбэр тогтоож хамтран ажиллах үйл ажиллагааны талаар ярилцах юм аа. Өндөр технологиг дэмжиж хөгжүүлж байгаа Герман улсын хөгжлийн хурдаараа тэргүүлж яваа орнуудын нэг үгэд өнөөдөр яг Берлин хотод дэлхийн аялал жуулчлалын одоо фокусыг чиглээд тэр дотроо аялал жуулчлалын хамгийн том үзэсгэлэн Берлин хотод зохиож байгаа үед Монгол улс одоо яг энэ томаар хэмжээний фокус болж ингэж дэлхийн нийт Монголыг одоо ажиглаж байгаа. Монгол улс маань анх удаа энэ том дэлхийн хамгийн том үзэсгэлэн түнш орноор оролцож байгаа. Энэ цаг үед манай улсын ерөнхийлөгч ирж нээлттэй сайхан үгээр хэлж Монгол оронд зочилж байгаа айлчж байгаа хүн болон миний урилгаар ирж байгаа гэдгийг би өөр энэ дээрээс хэлжсэн. Энэ сайхан үеийн хүчтэйгээр энэ арга хэмжээг зохион байгуулж байна. За чуулганаар хэлцгэлэхэд төв тусгасан санаанууд хэлцүүлгээр Монгол орны хөгжлийн төлөө та бүхний оюун санааг хурцлж, санаа бодлоо нээлттэй солилцсон харилцан суралцах боломж олохыг бид зорж байна. Агуул зүйл ингэнээс эхэлдэг бөгөөд асар өргөн уулам эх орн өчүүхэн бид болох би бас танаас бид үдээс эхэлдэг гэж бодоо. Эх орныхоо төлөө цоглох зүрхтэй, үлээн цустай, халуун амьтай хүмүүрээс эх орн эхэлдэг. Эх орны хөгжлийн түлхүүр нь хууны хөгжил байдаг. Иймээс эх орны хөгжил гэдэг бол бид өөрсдөө байна. Би, та, бид эх орныхоо хөгжлийн үндэс нь болохоор эх орныхоо хөгжил өөрсдөөсөө хамааралтай хийж чадах олон зүйлийг та бүхэн суугуулгатаас олж харж байгаа гэдэгт итгэлтэй байна. Ингээд энэ хүү чуулганы ажиллагаа албасаа мессинг гэдэг би энэ дээрээс бас нэг төвчхан харилцааг санал байна. За бид энэ үйл ажиллагаанд Монголын эх орны гишүүн
Монгол Улсын сайд оюун хурал болон надад яамны одоо холбогд албан тушаалтнуудыг үрсэн үлдсэсэнд талархсан илэрхийлье. Тэр засгийн маань санаа бодол иргэдийн нь одоо санаа бодлоо босолж цаашдаа одоо улс орноо хөгжүүлэхэд өөрөөр хэлбэл бас ихтэй байна. За түүнээс гадна бид ялангуяа гэрман залуучуудын бас хүсэж мөрөөддөг уулзсан ярилцсан гэж одоо мөрөөдөж явдаг, нэвтрүүлгийн үздэг, сонсдог, уншдаг, де факто гэж одоо нэвтрүүлэг хөдөлдөг. Манай нийтлэлч, хөтлөгч нийгмийн одоо бас л одоо биднээс одоо төрүүлж яваа гэж би одоо хэлэх гээд байна. Одоо санаагаа төрүүлж гаргадаг, хэвлэдэг, тэрийг одоо бусдаар хүргэж чаддаг ийм чадвартай одоо жаргал сайхан бидний урьдчилан хүрэлцэн харамслан би өөрөө урьж ирчээд өөрийнх нь ярилцлаганд одоо орж чадаагүй өчтөр дуусчих нэрсэн манаас идэв бидээр үлдсэндээ олон үйл ажиллагаа очиж тэрэн давхартаад ингээд тэгээд жансанд бас талархсан илэрхийлэл манай залуучууд өчтөр уулзаад маш сайхан сэтгэл санаа ганээс юм ярилцлага хийсэн. Тэгээд өнөөдөр бас баярлалаа оруулж авах баяртай байна. Ингээд